За эхлэх үү? Эхлэх үү? Эхлэв. Yeah. Making inferences гэхэд шууд явчих өчтөрөх шиг. I think. Анруусаа яаж их юм мэдэж юм чинь шууд эхлэх үү? Yeah. За эхнийхээ юм бэ хөө та нар их үү? Yeah. Question 1. In classical and medieval times, the study of music shared many features with the discipline of mathematics, such as an interest in proportions, special ratios, and recurring patterns. In the 20th century, the introduction of 12-tone music and the widespread use of computers inspired further study into the relationship between musical and mathematical abilities. Musical performances require sensitivity to ratios that are often complex, and to appreciate the operation of rhythms, a performer must have some basic numerical competence гэж штэ. За тэгэхээр medieval бүр дээр үеэс эхлээд хөгжим тэгээд математикийн шинжилгээ ухаанууд ер нь бол хоорондоо холбоотой байсан. Тэгээд хамгийн сүүлд нь болохоор musical performers яг тэр ratio харьцаамжтайг нь гой зөв тохируулж сайн ритмтэй байхын тулд яаж л basic тийм numerical тооны мэдлэгтэй байх хэрэгтэй гэж штэ тий. За question 1, which of the following can be inferred from the passage? A. The disciplines of music and mathematics originated in classical times. Тэгэхээр passage-ийн гол санаа математик хөгжим хоёр хоорондоо холбоотой байдгаа гэсэн утгаас ирсэн болохоос яг хизээ originated гэдгийн талаар байгаагүй шүү дээ. Тэгээд ч яг бүр classical times яг анх үүссэн гэж хэлээгүй юм чинь энэ биш болж байгаа юм байна. За people have long been aware of links between music and mathematics гэж юм. За ер нь бол yes те yeah right. Са ер нь л тэгж л ярьсан шүү дээ. Хүмүүс мэддэг байсан musical performance-ууд математиктэй холбоотой байдаг гэж хэлсэн. За C. Хинийх нь шажигнаад байна. B. C. Both music and mathematics require an understanding of computers. За энэ бол жоохон дали мэдээлэлтэй. Widespread use of computers inspired further study into relationship between musical and mathematical abilities гэж ер нь орсон болохоос заавал амар mathematics тэгээд хөгжим мэддэг хүмүүс яг компьютер мэддэг байх хэрэгтэй гэж гараагүй юм чинь. Син бас биш болчихж байгаа. Dean, professional musicians must study the mathematics at university level гэдэг нь бүр тийм амар их сургуулийн түвшний математик гэж хэлэв шүү дээ. Тий. Yes. За тэгвэл хоёрын хийж гоо. Chorways are sociable and tend to form social groups. This is particularly true of folks which stay in their flocks all year round. The raven, largest of the chorways, joins the social group as a juvenile, pairing off at around the age of 3 and mating for life. Courtship can involve such game as pair snowball sliding and a synchronized fight test. Chorways can be found all over the world. The adaptability and intelligence of this family have made them extremely successful. For centuries, the raven and the crow have held a special place in the mythology of their various cultures. It can be inferred from the passage that chorways are. The passage summarize it. Тэгэхээр ерөнхийдөө chorways гэдэг нь ерөнхийдөө нийгмийн амьтан. Тэнгүүтээ яг хамгийн ихэнд хэрэг буюу тэр нь энэ chorways гэх гэр бүлийн хамгийн том нь ерөнхийдөө 3 насныхаа ойролцоод ерөнхийдөө нийгмийн тим юм нийгмийн групп нэгддэг. Амьдралынхаа туршид гэрэлдэг гэж ярих юм одоо мэйринг гэдэг чинь. Тийм. Тэр courtship тэнгүүтээ шүү тэр нь ийм тоглоомуудтай байж болно. Жишээ нь зүгээр засаар гулгах эсвэл хамт зэрэг нисэх гэх мэт. Гин мэдсэлтийн тест гэх мэт юу. COVID гэдэг одоо шуудын гэр бүл нь дэлхийд хаасаг болтноо гэхээр ерөөдөө a family of birds. Хэдөө энэ COVID гэдэг юуных нь тэнцэлэг гэх юм уу одоо. Тийм, ер нь л амьдрал нь юм байдгаа гэж ярьж байгаа шүү дээ, тий. Тэнгүүтээ за тэгвэл шууд хариулт руу ороо явчих. A family of birds. Яг тийм raven and crow гэж хамгийн сүүлийн өгүүлбэр
дурдгдсан байгаа болохоор Raven Crawler гэж хоёулаа шууган штэ. Тэгээд энэ дээр бас нөгөө synchronized flight test гэж гарсан шүү дээ тийм. Энэ 3 дахь, дараасаа 3 дахь, 4 дахь мөр дээр flight test гэж гарсан. Тэгээ ярьж байгаа юмнууд нь дандаа шуунуудтай холбоотой байгаа юм чи family of birds and can be inferred бахны за games of children гэхээр гурван тийм snow sliding эдгээр дээр нь ороод in games as a pair snow sliding гэдэг дээр нь ер нь бол дөрвөлж энэ хариулт нь гарч ирсэн байгаа. Гэхдээ хүүхдүүдийн тоглоом уусаа биш шүү дээ тийм шуунууд чаа. За members of a sport club гэхээр бас бүр биш. Зүгээр л нэг тийм ээ. За шуунуудынхаа sport activity хийж байгаа юм шиг харагдсан юм байна. За imaginary beings бол бүрч биш тийм жинхэнэ шуун юм чаа. Okay, за тэгэхээр хоёр нь family of birds бахнэ. За. Oops, sorry. Яа, нэг ойлгох гэж. За, гурван мөх нараа ичгөө. The input of solar energy supplies 99% of the energy needed to heat the earth and all buildings on it. How is this possible? Most people think of solar energy in terms of direct heat from the sun. However, broadly defined, solar energy includes direct energy from the sun as well as a number of indirect forms of energy produced by this direct input. Major indirect forms of solar energy include wind, hydropower, biomass, solar energy, converted to chemical energy in trees, plants, and other organic matter. Ерөнхийдөө бол энэ passage нь бидний сайн мэддэг solar energy-ийн direct бас indirect гэж хоёр хуваагдчихад тэгээд бид нэр нэг хэр тэрийг мэдгүй тэгээд тэр indirect нь бол ерөнхийдөө бол wind, hydro, тиймэрхүү төрлийн energy авч олдог гэж байгаа. Тэгээд it can be inferred from the passage that author most likely believes which of the following about solar energy. Solar energy is not used much as it could be used гэж байна. Энэ ерөөдөө solar energy in passage there input of solar energy supplies 99% of energy needed гэхлээр ч одоо баг 100 болчих чам энэ буруу гэж үзэж байна. За цаашаа явъя. Okay. За maybe зүгээр яваад үзье. Би зөв буруу гэдгийг хэлэхгүй зүгээр яваад үзье. It is not possible to develop direct forms of solar energy. This is not true because in the passage the author stated that solar energy is direct and indirect. Direct ашиглаж болохгүй гэсэн юм ямар ч утга байхгүй гэж. Уусаа direct байдаг гэж хэлсэн тий. За sim. Trees, plants and organic matter can store solar energy. This is яг гоо passage дотор trees, plants, organic matter гэж орж ирсэн мөртлөө яг solar energy store хийдгүү. It is converted to chemical energy and stored in so it is not true. The definition of solar energy will continue to change. People and talk actually. It's no inferences is the гэж бодож байна уу? Дөрөн жаргалаа? Дутлаарай юм аа. Завай. Яахси завай.
Зүгээр inference гэдэг чинь яг бүгдээрээ За тэгэхээр бид энэ болохоор биш болчихсон юм шүү. Inference гэдэг чинь ер нь бол yes infer-ийг таамаглана гэдэг нь үнэн шүү. Гэхдээ it still needs to be supported by the passage. Тэгэхээр бүгдээрээ ямар ч байсан бид энэ бол за үгүй юм байна. За тэгээ золтолтой үгүй юм байна. It's not possible to develop direct form биш. What's a direct гэдэг юм чинь би биш юм байна. The definition of solar energy will continue to change гэдэг юм ерөөсөө гараагүй шүү дээ. Тийм болохоор тийм биш юм. За AC дээр л ярилцъя. За яагаад A гэж бодсон? Great. See to us the trees, plants, and organic matter can store solar energy. Гэсэн юм байхгүй шүү дээ. Solar energy converted to chemical energy гэсэн. Solar нарны систем, нарны энерги чинь тийм амьд биеийн оронгуудаа, органик биед оронгуудаа тэрний химийн энерги болж солигддог гэсэн. Яг passage дээр өгсөн байна. Solar energy is not used as much as it could be used here. Ерөөдөө дэлхийд угаасаа бодж үзсэн бол solar system угаасаа нэг 10-20% л байгаа шүү дээ. Яг бүтэн 100%-аас тооцох бол. Тэнгуут энэ 99% халааж болно гэдэг ерөөдөө solar energy supplies гэж ихний өгүүлбэр дээр өгсөн байна шүү дээ. За бэлгүүдэд гэж бодож байгаа юм уу? Үгүй. Бэлгүүдэд гэж бодож байгаа. I think it's I don't know why. You don't know why? За Тэмүүлээ гэж бодсон. A. Таны адилхан санаараа. Яа уусаа A зүг байна. Тэр уусаа би пассажаа Яг C гэж байгаа юм тань. За яараас яагаад C гэсэн? Хамгийн сүүлд дээр нь тэр solar energy-н яг chemical energy болоод тэгээд нөгөөдөө яаж байгаас тэгээд support хийж байгаас тэгээд аагийн зүгээр хэдүүлээ амар зүгээр таагаад байгаа юм шүү. Ямар ч энэ дээр гарч байгаатай ямар ч хамаагүй байгаас тий. C-ийн хариулт гэж байна. Can store energy. Энэ асуултанд тэгэл inference гэхлээр чи одоо энийг уушаад тэгээд яг author нь яг биднэрт юу гэж хэлгээд байна гэдгийг. Юу гэж ойлгосон. Ааха. Гэхдээ энэ ингээд solar energy-ийн талаар ярьсан мод дээрөөсөө тэгж хангалттай хэрэглэгддэг энэ төр гэсэн санаа дэвшүүлэхээр юм яриаг байгаас тэгээд хамгийн гол нь тэр байхгүй да. 99% ашиглагдаж гин гэдэг ах чи яагаад ээгээд байгаа юм бэ? 99% heat гэж байгаа сте. Тэнгүүтээ Тэмүүлэн чи намайг яатаа is not За Тэмүүлээ гэж бодсон хэлтэй за. Ийё. Чигдрээ хичээл MPT-стэй за. Энэ ингээд input of solar energy supply гэж байгаа сте. Яг supply 99% of the energy энтергээд. Тэгснэ ер нь ихэнх хүмүүс solar energy-г зөвхөн direct heat гэж боддог энтер гэж мэд. Тэгснэ indirect input нь тэр мэр энтергээл. Энтер гэдэг аахгүй. чи угаасаа байхгүй да. Тэгээд direct indirect гэдэг байгаа шүү дээ. Тэнгуут бид нэр indirect нь болохоор ингээд wind hydropower biomass гэл ингээ баах юмуд байгаа шүү дээ. Тэднийг нь одоо бид нэр угаасаа яг бодит амьдралтай ингээ жишээд харуулдаг толногоос ашиглаж чаддаггүй шүү дээ. Тэгт амьдрал хамаагүй шүү дээ энд чи. Тэ энэсээ л хараад ойлгох хэрэгтэй. За яараас одоо юу гэж бодсон? Одоо л тэгэхээр нөгөө хамгүй гол нь яг хэлэх гээд байгаа юм бид нэр зүгээр тэр indirect гэж байдгийг мэддэгвэ. Тэгээ тэр нь болохоор тэр бусад тэр сүүлчийн хэдтэн байдаг хадгалагддаг л гэж хэлэх гээд байгаа гэж ойлгосон. За мөнх нарын их ч хоёр за сигээ тайлбарлах тэгвэл. Үгүй син болохоор багш ганц үнэн харагдж байгаа юм си байгаа байхгүй. Угаасаа C ганц үнэн I don't know how to infer but ганц үнэн энэ нөхгүй. Тэгээд угаасаа 6 тэр юу баталсан юм шүү. Би C-ийг буруу гэдэг батлаад үгүй. Наадхан дээр чи these plants organic matter чинь зөвхөн химийн энерги л тэр дээр. За 100 хариулсан C мөн зэ. Тэр угаасаа solar energy convert хийж байгаа юм. За баталж. Би сая 100 хэлсэн ч гэсэн зам. Ганц үнэн л нэг chemical energy in trees and plants and other organic matter гэж шүү дээ. Энэ гэдэг чинь энэ гэсэн үг шүү дээ. Дотор шүү дээ. За хараа. За тайлбарлая. За би тайлбарлая. За син зүг заяа. За яагаад ийм буруу юм бэ? За тэгэхээр асуулт нь used as much as it could be used гэхээр solar energy нарны энергийг as a whole гэдэг үстэй. Тэгэхээр as a whole яг зүгээр л нарны энергийг бид нар хэрэглэж
чаддаг шиг илүү хэрэгэлдэг гэсэн утгатай талаар ерөөсөө гараагүй шүү дээ. Passage чи зүгээр л за 8-ыг бас гэж шүү дээ. Ер нь бол тэнгүүд C нь болохоор trees, plants and organic matter can store solar energy гэж юм. Тэнгүүд trees, plants and other organic matter чинь яг solar energy convert to chemical Яг яг ингэж чир амар гацсан. Юу сонсонгүй. За тэгэхээр solar за артикл нь өөрөө ингэж штэ. За direct solar energy-г ер нь бол Earth-ийг одоо heat хийхэд ингээд 90% ашиглагддаг юм байна as a whole, нарны энерги as a whole. Сонсогч нь одоо. За тэнгүүтээ however, broadly defined, solar energy includes direct energy from the sun. За тэгээ indirect forms ч гэсэн амар их ашиглагддаг юм байна. Тэр indirect energy дотор нь wind or hydropower гэдэг юм, biomass гэдэг юм. За тэгээд tree, plant, other organic matter convert хийгдээд chemical energy болж бас ашиглагддаг юм байна. За тэгвэл энэ болчоор наадах чинь solar нарны энергийг бид нэр ашиглаж чаддаг одоо ашиглах боломжоор ашигладаг гэж passage дээр юусаа гараагүй үстэй. Зүгээр л direct, indirect хоёроор яаж ашигладагын талаар гараа үстэй. Наад таамаглаад интер гэж шал худлаад тэгж байна. Мэдхгүй. Right? Тэгэхээр yes, бүгдээрээ infer хийж байгаа. Тэгэхээр энэ зөв болж байгаа байхгүй. Yes, trees, plants, organic matter, chemical energy-гаар converted хийгээд storeлагддаг. Ер нь бол тийм л ойлгосноо. За мөхөс юу гэж ойлгохгүй юм зүгээр л хүлэн зөвшөөрмөргүй. Тийм зөвшөөрмөргүй байна. Эндэр ойлгож байна. Ер нь бол яг passage дээрээ яг store хийдэг гэж хэлээгүй байгаа нь үнэн л дээ. Гэхдээ энэ болохоор яг үнэндээ бүр ерөөсөө mentioned дурддаггүй байгаа хгүй. Зүгээр л direct, indirect-ээр яаж ашиглах талаар ярьж байгаа болохоос нарны энерги бид нэр ашиглаж болохоор ашигладаггүй гэсэн юм ерөөсөө яригдаг шүү дээ. Тийм болохоор энэ зөвлөлт юм шүү. Би тэгэж ойлгосон. No, энэ still ашиглагдаж байгаа үстэй. Би энэ wind power дээр ерөөсөө ашиглаж юм. Яг энэ бол үнэн. Чихэн амьдрал дээр үнэн шүү дээ. Ерөөсөө энэ бол чихэн амьдрал дээр үнэн л хэвгүй. За амьдрал дээр ямар хамаатай тодорхойлоо. Хаа ч мэдлэг хамаагүй шүү дээ. Ургуулч тийм амар бодохгүй шүү. Ямар ургуулч тийж амар бодохгүй шүү. Басчин дээр үндэслэлтэй байна. Угаасаа 99% нь болохоор зүгээр хит гэж байгаа зү. Бэнер шивэрэг биш. Passage-аараа supported. Бид нэр ойлгосон. Нэг хувь нь за даа юу. Химийн энерги рүү convert хийсэн л гэж байгаа байхгүй юу? Тэгээ энэ trees гэж байна. Энэ гэдэг үг. Энэ гэсэн. Та нарын зөв манайх хожиглоо. Хизээч хүлэн зөвшөөрөх. За цагаан. За let's move on. За чихэн амьдралтай хоол яваарай. За. Яруулсан дөрөв нэг хөө. За сонсогч нь. Yes. За. The reasons for the migration from rural to urban life were exploitation and lack of economic opportunity. The family members who would not inherit a share in the property were exploited by the loss of inheritance. The system was particularly hard on women who usually did not share in the ownership of the farm and who rarely were paid for their labor. The workday for women was even more demanding than it was for men. Women were responsible for kitchen garden and the small livestock, as well as the care of the family. Unmarried women increasingly left the farm in search of economic opportunity in the factories that processed fish or farm products. За тийхсэн чинь юу? За summarize it. Гэр бүлийнхаа юмыг юу өвүүлж авахд хэцүү байдаг. Тэгээд нөгөө нэг тэгээд ажил гэр бүлийнхаа өвүүлж авдаг тэгсний ажлаа цалин авдаг. Тийм цалин багтай. За
гинэ. Rural боёо хөдөөнөөс ингээд хотын амьдралд хүмүүс айгүй их migrate хийгээд суурьшиж эхэлсэн байна шүү дээ, тий. Тэгэж эхэлсэн байна. Тэгээд яагаад вэ гингүүд economic opportunity in rural life та болохоор амар юу биш байсан. Fair биш байсан юм байна л да. Тэгээд ер нь бол family members яг хин одоо тэр үйл хөдлөх хөрөнгөний нэг share авснараа тавлаад та. За чатан шиг хамт сурчлаа. За тэгээд ямар ч байсан үйл хөдлөх хөрөнгөөр нэг хувьтай болдог. Тэгээ хувь авч чадаагүй бахан бол ер нь бол мөнгө сөнгө олоход хэцүү байдаг. Especially women гэж байна. Тэгээ би цаашаа ярьчихвал яг спойлер хийх гэдэг болохоор шууд асуулт руу орчихдог хөө. За асуулт ингэж хэлчих. За it can be inferred from the passage that women under the system гинэ за энэ системийн хүүхэн эмэгтэй хүмүүс нь moved from farm to farm in search of work гинэ. And нөгөө нэг ажлын ерөөс үнэлэхгүй байгаа болохоор фармаас явсан л гэж хэлсэн. Болохоос фармаас фарм руу явсан гэж яриаг үзтээ тийгүй юу? Зөвхөн хот руу орсон нь фармаас гараад гэж хэлдэг. Тийм фармаас гараад хот руу явсан. Тэгэхээр энэ биш. За тэгээ би нь болохоор we're paid less than men for the same work гинэ. Тийм гарсан. Гүү тий. Гэтэ амьдралын үнэ ш тий. Зүгээр нөгөө хийж байгаа ажил нь өөр юм шиг байна. Нөгөө нэг kitchen garden энэ төр хэцэн болохоор үгүй юм. Yes. Зү. Тэгээс энэ болохоор question 3 байлаа. Did not acquire property through inheritance гинэ. Энэ түрүүн бас нөгөө гэрээсээ ерөөс юм өвлж авдаггүй эмэгтэй хүн болохоор тэгэд нөгөө хүмүүнтэй суугааг бол бүр яадаг гэд тэгсэн. Yes. Тэсинэж мөр. Had to get married in order to stay on the farm гинэ. Ерөөсө фарм дээр үлдмээр байгаа мага гээгүй. Тэ. Яг түрүүн мөн ч юм уу? За дахиад ярилцъя. За бод. Нэрээ ярилцах гэдэг юм уу? Үгүй inheritance нь байхгүй болохоор ажил хийх шаардлагатай болсон. Тэгээ ажил хийхдээ яг юм эрэгтэй хүнтэй адилхан ажиллаж байгаа мөртлөө бага цалин авдаг байсан гэсэн юм гарч ирсэн шүү дээ. Зөв unmarried woman гэрлээгүй болол ер нь бол хот руу өөр economic opportunity ажил мэжлээ болох гээд ер нь бол явдаг болсон л гэсэн санаа гарсан шүү дээ. Гэхдээ бүгдээрээ биш заавал. Мондох шүү. Долоогч. Доцаг чирнэ. За тэгэхээр си болоо бүгдээр нь ойлгомжтой болсон уу? Билгүүтэй ойлгосон уу? За 4 жаргал байна уу? Байна. 5 хийж. 5. Yes. Энэ таньдын чат харагдаад нь уу тий? Үгүй юу? Харагдахгүй нь уу? Харагдаад нь за би холдол. За 5 хийж. Bueno. One of the most significant elements of age certification in all cultures is the pattern of experience connected to marriage and parenting. A pattern that sociologists call the family life cycle. In North America, about 19% of adults marry, and the great majority of them have children, and thus family life cycle related to family experiences. When the family's first child is born, the parents embark on a sequence of experiences linked to the child's development from infancy and toddlerhood through school age and adolescence, and eventually to departure from the nest. Each of these periods in the child's life makes a different set of demands
on the parents. Мгм. Энийг өчигдөр хийгээг болов. Гүтээ. Сумал гэсэн даалгавар та. Та нар л хацарч хийгээд байгаа юм биш үү дээ. За өчигдөр хийсэн байсан. Өчигдөр хийсэн байсан чи хийгээгүй байсан чи за хийчихээ. Угсаал. За. American гэдэг нь энэ тест ямар таар орж байгаа вэ? Yes. Энэ юу болчихлоо штэ. Vocabulary and context question болоо орчлоо штэ өмнөх хичээл рүү refer хийгээд. За. Асуултаа уншаад тайлбарлаад пасч базаад явдаг штэ. Пасч базах юм бол нэг family cycle-ын тухай юу юм бэ? За parents тэгээд elaborate on please. Арай жоохон дэлгэрэнгүй бацчихдаг хүн. Харин яаж дэлгэрүүлэх вэ? За тэгвэл учралт арай дэлгэрэнгүй базаад өчгдөх үү. Амар удаан чимээгүй байлгахгүй гээл ингээд байна л та. За. Discussion. Тэгмээд энэ family life cycle ярангуудаа North America дээр жишээ авч яриад хэдэн өмнө гэрсэн хосод байдаг. Тэднийх нь газ хийсэн гин яриад тэгмээд хүүхдүүдийн төрөнгүүд нь хүүхдүүдийнхаа эцэгчүүд нь хүүхдүүдийнхаа нөө development-ийн үеүүдийг ярьдаг юм уу? Тэгмээд хүүхдүүдийнхаа нөө хэрэгцээ мэрцэг хангах тал мал дээр биш ээ. Өөрчлөлтүүд явдаг гэж штэ. Тэгээ хүүхэд хамрах тусам өөр болдог гэж штэ. За тэгвэл 4 жаргалаа 5-ыг хийж. 5 би юм болов. За why? Нэг чинийхэн хүүхд төрөнгүүт нэг тийм хүүхдийн өсвөл төвжөлтэй холбоотой experience-уудыг ингэж эхлүүлдэг гэсэн утгаар орж юм байна. Тий. За тийм ээ тий. Ер нь бол хүүхдийн төрснийхэн дараа ингээд нялх хүүхд багтан дараа нүсгдэг болохоор нь тэгээл сургуульд ороод adolescence болоход нь experience-ууд нь дандаа өөрөөр байдаг. Тэгээд тэр өөрөөр experience-ийн эхлэл болдгоо гэж штэ эхний хүүхд төрөхт нь тий. Нөхөд төрснөөр гэдэг. За тэгэхээр begin мөн байгаа. Yes. Тэгээд attempt гэдэг нь болохоор за should eliminate гэж явчих. Yes. Тохо. Can you eliminate? Оролцох гэхээр бас арай биш. Attempt sequence гэхээр бас юм. Би нэг уусаа зөвсийн discuss гэхээр бас биш. Авчил шууд ингэж хэрэгжүүлдэг. Эхлүүлдэг аа. Workfor бүр яг эсрэгээр болчихсон. Аха, yes. За, thank you. За, дөрөг нь мөнх байна уу? Мөнх. Пано. Чатэр юм бичиж байгаа юм болоо. Өнгөө сая бичсэн надад ч бол байх хэрэгтэй дөө. За, мөнх тэгвэл харин шээ. Мөнх байхгүй нөө. Опсоо. За тэгвэл инх нар байна уу? Инх нар бас дунгуй сая бичсэн л дээ шүү дээ. Come on. Та наран гэдэг нэртэй хүмүүсд үзээд байгаа юм шиг. Мөнх нар инх нар. За инх нар байна уу? Чиний бүр майк ч мьют биш юм шүү. За инх ч байна уу? Инх ч байна уу? Ихчээ. Та нар яаж тийм чимээгүй болгоо гараа явчихсан юм хаашаа. Тэгэл би та нар камера асаагүй гоогаад байгаа шүү дээ. Оо. За. За, учрал түүл бай. Учрал түүл 6 гिचгдэх үү? Учрал sorry чатнаас хардна. Сая хийсэн шүү дээ. Ер нь бол. За хийгээгүй. Баярлалаа. Солонгоо байна уу? Солонгоо. Бүгд төр явахгүй юм дөө. 6-т амар ойлгомжгүй би бүрөөсөө яаж ч удаад ерөөсөө дуулж.
За, яриаггүй Ирмон байна. За, Ирмон ич. Ирмон их чахлаа. Яах юм бэ? Ай. А? Яах юм бэ? Юу гэсэн яах юм бэ гэж яа. Би 6 гэсэн тий. Тийм. Жохон дэшүүлж өгшөө. Жохон Sorry. За, ер нь бол уншсан байсан. Тэгээ тэрнээсээ сая ер нь passage book. За. No. No, why not? Билгүүдээ why not? Юм шүү. Би хэмээн. Өөсө бисэн биш юм чи. Биш гээд нэг passage дээрээс нэг хүүхд төрсний дараа cycle эхэлдэг гэж. If I remember right. Жүгтэй намаатай. Yeah. Тийм. Yeah. Дээл. B. D. За, D юм байна. За, B нэг биш. Яг Америк дээр жишээл авсан. North America дээр зүгээр жишээ авсан болохоос шүү дээ. Okay. Cultures гэдэг ихний юун дээр байна бас. Тэр. Аха, in all cultures гэдэг чинь шүү дээ, тий. За, C. Дараагийн жин. ерөөсөө Ийм санаа ер нь гараагүй юм чинь. New generations, no generations, families like same. Тэгэхээр тийтэй. Хайд гэхдээ хин 6 амир алхамч байсан биз. Тэгэхээр ахаа гэдэг нь үгүй. За ангараг камергүй байгаа ч гэсэн майк нь байгаа мó. Майк нь байгаа мó. Ангараг байгаа. За тэгвэл 7 гэж. Чангаар уншаарай. Би 8 гэж. Долоог нь баг шууд санаж нь. Олон би юу? Долоог нь санаж нь. За тэгвэл бус нь санаж байгаа мó. Би. Хин сая лоо санаж. Би юусан. За тэгвэл чиг ял summarize хийгээд баазчих. Тэгээ ерөөхдөө aromatherapy гэдэг нь одоо бидний essential oil-оор яадаг. Жишээ нь одоо жасмины юу болохоор чиний mood-ийг чинь дээшлүүлээд depression-ыг багасгана. Orange-ийн үнэр болохоор чиний anxiety-г багасгаад depression-ыг бас багасгаад creative болгодог гэнэ. Тэнгүүтээ заримдаа aromatherapy бас яг бүхэнд бүрдвэ. Тэгээд яг одоо ингээд астмтай эсвэл яг нэг тийм аллергитай хүмүүс юу жоохон хэцүү байдаг. Тэнгүүтээ тэгээд яг ямар үр дагавартай вэ гэхээр толгой нүддэг. Тэгээд ерөнхийдөө агууц хүрэн тэгээд амьсгалаад хэцүү болоо. Тэгээд ерөнхийдөө нэг тиймэрхүү. Yes. За. Yeah. Бүгдээр нь арамаа илтаалсан. За. Доллар 8-ын таардаг шүү дээ. 8-ын би, 7-ын би. 7-ын D гэсэн үү, B гэсэн үү? Би. 7-ын юу гэсэн бэ? Би. 2-ын. Okay. So the main use of essential oils from plants гэж юу нь бол яриаггүй гол юм яриаггүй. No stress багасгадаг гэсэн promote health гэдэг гэсэн би зөв. See not recommended for treating headaches гээгүү астматай хүмүүс хэрэглэх болохгүй гэсэн тийм хөвчтэй. Тэгээд not an effective method of curing disease гэхээр ийм талаар яригдаагүй те. Ер нь бол not mentioned. It helps. Гэхдээ нэг амар not mentioned гэсэн. 8 дахь дээр 8 нь болохоор all of the following fragrances are believed to reduce stress except the lavender-ын очоод харах юм бол some popular include lavender and chamomile, which are reputed to ease stress and promotes stress гэж байна. Тэгэхээр lavender, chamomile хоёрсоор орцсон юм чи AC2 бишүүлчлээ тий. За the jasmine. The scent of jasmine will uplift the mood and reduce depression гэдэг чинь шүү дээ. Тэгэхээр ер нь бол байж
болно. Болох юм шүү дээ. Orange. Jasmine will uplift the mood and reduce depression. Okay, the heart. Orange and heart. Orange eases anxiety and depression and promotes creativity. Anxiety гэдэг чинь стресс гэсэн үг юм чинь тэгэл гарч ирнэ үстэй. Depression. Тэгэл Anxiety ч юу? Стресс чинь стресс. Тэнгүүд Jasmine. За тэгэхээр энэ дээр depression гэж байгаа зү. Jasmine uplift mood гэж байгаа болохоор стрессийг багасгах гэсэн үг шүү. Yeah, ер нь бол Jasmine-ийн зөв байгальтай энэ ч гэсэн амар толгойр үс асуулт байна. Тэгэхээр энэн дээр юугаар л uplift the mood, stress, depression хоёр ч ер нь бол төстэй шүү дээ. Окей, биш ялгаатай шүү дээ. Төстэй биш л дээ. Төстэй гэхдээ ер нь бол ялгаатай шүү дээ. Stress. Яг нэгэн өмнөөс болоод ингээд амар уур нүрэг тэгээд яг юунд стрессэд байгаа хүн мэддэг шүү дээ. Depression гэхэр ч юм болохоор зүгээр сэтгэл готролтой. Яг яагаад сэтгэл готролтой мэдэхгүй бас гэдэг. Тэгэхээр жоохон ялгаатай шүү дээ. За тэнгүүд яг orange нь болохоор eases anxiety гэдэг утгаараа reduce stress дээр нь бол орчиж байгаа юм л та. Yeah, so энэ бол жоохон test tricky асуулт гэсэн. Jasmine-ийнх нь бас яг тэр uplift the mood гэдгээр нь тэр нь бол бас яач гэсэн. Хариулт нь би orange юм уу? Хариулт нь тэгээ Jasmine хөө. Yeah. Yeah. That. За дараагийнхыг нь яа энэ дээр амар цаг. За яа. Determining purpose лугаа хүрч. Энэ making inferences зүйл дахиад ажилламаар байна уу та нар ойлгох гэж явах хэцүү нөө. Лора ойлгосон үг нэ агш. За. За дахиад буцаа. Orange гэдэг нь болохоор promotes performance has infer question ойлгоогүй гэсэн шүү. Аха. Яг энэ 8-ыг л ойлгоогүй нэ. Зүгээр л 8-ыг ажиллах гэсэн. За яагаад Jasmine за тэгвэл inference дээр угаасаа одоо 8 дээр авч байгаа 9-10 ер нь бол хийгээд quiz дээрээ дахиад гарч ирэх. Quiz хийж амжих нь үгүй гэхдээ determining purpose хэрвээ та нарт амар ойлгомжтой байвал шууд буцаад making inference руу ажиллаад явъя заяа. За тэгэхээр энэ дээр дахиад яагаад Jasmine болчихоо гэж тайлбарлаад байх юм бол гэж арай. I'll just check. Yeah. За lavender Jasmine хоёр угаасаа хэлсэн байгаа юм чинь биш болчихж байгаа. Orange гэхээрээ Jasmine нь болохоор яг reduce depression гэж байгаа байхгүй. Тэгэхээр depression, stress хоёр чинь жоохон өөрсгөрөө орж байгаа. Тэгээд зүгээр mood-ийг чинь арай гоё болгодгоо гэж хэлсэн болохоос яг stress-ийг чинь багасгадаг гэж ерөөсөө хэлээгөө. Orange нь болохоор eases anxiety гэдэг утгаараа стрессийг нь reduce хийдэг гэж ойлгоод байгаа. Ер нь бол энэ дээр амар нарийн юм дээр л ялгаа гарч байгаа гэсэн үг. Тэгэхээр нэлээд хэцүү negative facts question байгаа. Ер нь бол дуртай. Яг ийм амар энэ дээр бол бүр арай л амар нарийн деталь дээр тулгуурласан negative facts question байгаа юм л та. Тэрийг би ч гэсэн мэдчихэж байгаа. Usually it's not this detail. Гэтэ yeah, Jasmine нь болохоор зүгээр яг mood-ийг чинь дэвшлүүлдэг гэдэг талаас нь гарч ирж байгаа. Orange нь болохоор eases anxiety гэдэг тал дээр reduce stress болж байна. Yeah. За, 9-10. За, paragraph 1, paragraph 2-оор нь хуваагдсан байгаа юм чинь эхлээд чидэх. Сэмэх бүр амар гацсан. За, харин сайн хамар яасан? Зүгэнэ. Тагш хаана вэ? Одоо Common Toms гэхдээ уг нь hotspot-оор орж байна. Tomujin дээр харин ариутгал хийгээд. Sorry for that. За, мөрөн байна уу?
Окей. Ананд байна уу? Гүнхтэй тэг. Мөрөнгөөр уншиж л та. Харин мөрөн байна уу? Бага багш наач удлаа нууч. Харин надад байгаа. За мөрөн. За. Unmute хийлээ. Хуй мөрөн ингэхээ. Яхоо. Өөр хин байна? Хин байна? Гараа өргөчих тэгвэл нэрийг ч асуухгүй ба өөр хүн байна. Хин хэлсэн бэ? Хулан. За хулаач. Nice. Thank you. За, paragraph 1 шүү дээ. Би юм Хулаа. Paragraph 1-ийн бүтнээр нь уншчихлаа да. Animal behaviorists believe the Argentine is a cultured ape able to learn the new living habits and to pass them along to the next generation. Some Argentine parents teach their young to use leaves as napkins, while others demonstrate the technique of getting water from a hole by dipping a branch in and then lay in the leaves. Argentines have been observed saying goodnight with the gift of juicy raspberry. Such social interactions led researchers to conclude that if Argentines have culture, then the capacity to learn culture is very innocent. Between Argentines гэж юу юм бол? Орангутан гэдэг нь горил юм байна. Арай соёлтой ape юм байна. Үгүй арай адилхан юм. Соёлцсон. Горил үү? Хамгийн адилхан. Горил биш ээ. Шимпанзе гэдэг. Ер нь бол юм ийм байна л та. Тэгээд нэг сармагчны л төрөл юм байна шүү дээ. Ер нь бол тэнгүүтээ culture амар тийм юутай юм те culture юм байна. Соёлтой юм байна. Yes. Able to learn new living habits гэж штэ. Зүгээр яг тэгээд next generation дээр тэрийг бас дамжуулж чаддаг. Ер нь бол амар ухаантай юм байна. Тэгээд навч мач ашиглаад салфет шиг хэрэглэж болж чаддаг. Ер нь бол амар culture дорнготой юм байна л гэж. Үгүй антим байна л гэсэн утгатай те. За эсрэг хараад өгөл. What can be inferred from paragraph 1 about social instruction related to teaching and communication? What can be inferred from yun uko mana? Eighty no tom. Өөрөөдөө сайжигнаа сонсохдохгүйс. За дахиад энэ why? Стот why стар what's юу гэсэн бэ? Энэ яга биш вэ? Үгүй онл гэсэн юм гараг үзсэн. Yes. Yes, misunderstood by animal behaviors. Бас үгүй шүү. Бас ингэж гарах. Ийм ч юм гараагүй те mentioned байсан те за син. They indicate similarities between organisms and terms. Ээж бас харьцуулаагүй шүү. Тийм зүгээр тийм л шүү. They indicate similarities between yes. Ер нь бол энэ гурлаа not mentioned байсан шүү дээ. Indicate. За 9. Окей. Билгүүд ойлгомжтойсэн үү? Ойлгомжтойсэн үү? Ойлгоогүй юу? Ойлгосон. Я 11. За 12 төгөл хийчихье. 10 үгүй яа төвшин бат хийчихье. Хин саялсан бэ? За. 10 хэмээс сая хин хий гэсэн бэ? Тэрний чи. За. Okay. Hit. Okay. In the evolutionary timeline, orangutans separated from ancestors of humans
many millions of years ago, and they may have had culture before they're separated. The discovery of orangutan culture suggests that early primates, including ancestors of humans, might have developed the ability to invent new behaviors, such as tool use, as early as 14 million years ago, approximately 6 million years earlier than once believed. За хоёрдугаар параграфаас юу инферэж болох вэ гэж байна. Энэ болохоор Хоёрдугаар paragraph нь юу талаар болоо? хоёрдугаар параграф нь ерөнхийдөө орангутанууд хүний нэг ancestor-аас яаж салсан тэрнээс өмнө соёлтой байсан талаар гарсан. За. Хариулт нь болохоор зэрэг ancestors of humans learned culture from orangutans. Ийм ерөөсөө гараагүй хүний ancestor orangutans сонсорсон гэж. Orangutans were more advanced than most other early primates. Ийм бас гараагүй зүгээр бөөнөрөө ятасан гэж ярьжсэн. Нэг culture гэсэн гэж ярьжсэн. Primate culture may be older than scientists used to believe. Энэ болохоор байсан шүү дээ сая төгсгөлт нь. Нөө scientist 6 жилийн өмнө гэж бод 14 сая жилийн өмнө болж таарсан. Тэр нь болохоор зэрэг анх бодож ирснээр 6 сая жилийн өмнө болж таарсан гэдэг. Yes. Тэр болохоор зэрэг ийм юмсаа байгаагүй. Зөв 6 сая жил төлөвлөжсөнөөс нь 6 сая жилийн өмнө байсан гэж ярьсан болохоос fulson тэгээгүй шүү дээ тийм. Тийм бодож ирсэн сарай. Yes. Ойлгосноо. Бусд нь ойлгосноо. Okay. За тэгвэл determining purpose руу орох уу? Эсвэл inference дээр дахиад ажилламаар байна уу? Та нарын хэсгийг л хараа. Үгүй юу. Өөрөө ойлгосон юм уу? Ойлгосон. Яг ойлгосноо. Purpose руу явах уу? 30 минут байгаа юм уу? Чигүүрээ 30 минут байна. Яг уншаад ойлгочихлгаагүй юм шиг байна. Ойлгоогүй л байгаа хүний хариулт юм шүү. Grasp хийхэд жоохон хэцүү шиг л байна л да. Endless question. Дээрээ дурдсан юмдаа л хийгээд байгаа. Дарих л орё. Purpose руу орё гэж юу? Тийм. Okay. За тэгвэл орлоо. Уусаа 30 purpose ч гайг болохоор 30 минутанд I think we can make it. We Yeah. Гараа өргөсөн хүмүүсээс хэн байна вэ? Төвшин бат. За нэг. In economics and finance, nothing can be measured with the precision possible in the physical science. However, approximate measurement is often sufficient as long as the method of measurement remains the same over time. It's important for anyone who is considering buying stock in a company to know what the usual methods of accounting have been followed. Тэгээд нэгдүгээр асуулт нэр why does the author mention the physical science in paragraph 1 гинэ. Тэгээд paragraph 1 дээр болохоор paragraph 1 нь энэ талаар гарсан. Тэгээд эдийн засаг санхүүд нь болохоор нэг одоо физик шиг тийм сайн одоо хэмжиж болохгүй. Тийм амар наривчлалтай хэмжиж болохгүй тийм. Наривчлалтай. Гэхдээ тэр нэг тийм approximate measurement хийх нь болохоор тийм яаж хэмжиж байгаа өөрчлөлтгүй байх юм бол ер нь бол нэг тийм таймлж measure хийсэн хангалттай байдаг л гэсэн тийм. Тийм. За нэг. Why does the author mention the physical sciences in paragraph 1? Тэгээд энэ болохоор financial measurement нь болохоор банк тийм зөв байдаг үгүй гэдгийг нь харуулахаар гээд яг хоо байж болох юм тий. Тэгээд би энэ болохоор
The physical science нь болохоор бусад science-тайгаа болохоор юм тохиромжгүй гэх юм уу? Бусдаа бодвол арай тааламжгүй л гэсэн утгатай юм л да. Тийм утга гарсан уу? Гараг ш. Yeah. Тэгээд би no. Син болохоор одоо бусад одоо филсүүд нь болохоор туршилт хийж байгаа, эмжил хийж байгаа арга нь яагаад чухал вэ гэдгийг харуулахын тулд. Is it right? I think so. We think so? Don't think so. Тэгж бодохгүй наа. Yeah. Also different fields гараагүй үстэй тий. Yeah, why methods of measurements are important. Methods of measurement гэжтэй гараагүй шүү дээ. Тэ зүгээр methods of measurement нь precise шээ тэгэл. Тий. Тэгэж гарсан тий. Тэрнээс биш яг чухлынхаа талаар нэг яриаггүй. Дин. Тэр эдийн засаг болон санхүү нь болохоор physical science гэж авч үзэж болно гэдгийг хэлэх юм. Тэгээд ийм угаасаа биш үз. Тэгэхээр ил юм байна тий. Энэ бол харин ч биш шүү дээ тий. Physical science угаасаа байж болохгүй амар. Ерөөсөө найруулчлал гаргаж чадахгүй юм чинь. Тэгэхээр physical science тий амар найруулчлал гаргаж болдогтай л харьцуулсан байсан шүү дээ. Тэгэхээр за A is correct. За Koseki, you here? Бано. Job бано тул. Гар өргсөн юм уу? Яа ороод ирв? Өргсөн юм гэсэн аа? Юу сонсогддог вэ? Араа өргсөн хүмүүсээс нь үзэх юм уу нэ? Үзэх юм уу гэсэн юм аа? Окей. За тэгээ sorry. За яарсан. За хоёрын тий. Unfortunately, even when auditors certify that a company has prepared its financial reports properly, they cannot always be certain that all figures are 100% accurate. Because a company's books are not open to public scrutiny, it is possible for a company to distort its financial status. Accounting scandals occur because of dishonesty, questionable accounting practices, or outright criminal behavior. Although the accounting profession and government agencies have attempted to reform some of these abuses, the principle of caveat emptor, let the buyer beware, must still guide one's financial transactions. That нэг аудитор гэдэг мөнгө зөнг зохицуулдаг хүмүүс нь хичнээн юунуудаа яадаг гэсэн бас тиймэрхүү алдаанууд гардаг гинэ. Тэгээд зарим тийм олон шалтгаан байдаг. Буруу туршлага ч юм уу тиймэрхүү юмудаас болж гардаг гинэ. За ер нь болвол financial их ч юм байна. За окей. За ер нь болвол уусаа нэг hammer precise байдаггүй дээрээ public байдаггүй тий олон нийтэд бол бэлгэсэн байдаггүй тийм болохоор худлаа мэдээлэл ер нь бол public-тад харах магадлал өндөр байдаг гэж байна шүү дээ тий. Тийм болохоор за тэгээд тийм болохоор чичүүд бас харилцах гэдэг болохоор хоёрынхоо answer choice-ийг. За the principle of caveat гэдэг яасан яг гэж ирсэн бэ? To recommend that the government review all stock purchases. Гуаха иймэрхүү яриаг баха стокныхоо юу мөг тэгж санал болгодог гэж
юм яриаггүй нэг үйлдэлийг тайлбарлаад байгаа шиг байсан. За зүр тааш явчих одоохон. Тэгээ би нь болохоор to criticize inadequate efforts to stop bad accounting practices гэнэ. Би хүрээсээ ойлгохгүй. За яг энэ үйлбэрэл үзэл та тийм. Although the accounting profession and government agencies have attempted to reform some of these abuses. Гацаадна? Гацаад гэсэн үү? Тагааг болчихлоо. За тэгэхээр ер нь бол нятлан бодох одоо хинийх нь ингэж сонсогдсон. За, okay, thank you. За, засгийн газар тэгээ тэр нятлан бодох accounting profession-ийн хүмүүс ер нь бол ингэж худлаагаас мэдээлэлтийг байлуулахыг оролцсон. Гэхдээ ер нь бол the buyer буюу тэр stock гэдрийг авч байгаа хүмүүстэй л өөрсдөө юу careful байх хэрэгтэй гэж байна шүү дээ, тий. Тийм утгатай л өгүүлбэр байлаа. За тэгвэл энийг инх чинь байна. Сая гараа бичээд гарч ирээс. Инх чинь тайлбарлаж чадах уу? Тэр нөгөө нэг шудраг бус байдаг энтергээд тэгээд тийм болохоор л ер нь анхааралтай байх хэрэгтэй гэх тэгээд би нэ дин гэсэн үү? Ди. За эхнээс нь eliminate-ийг авчих. Тийм bad accounting practice энтергээд тиймэрхүү юм болвол байхгүй. За энэ болохоор the government review all stock purchases гэдэг government угаасаа ер нь бол яах гэж тэр abuse-ийн байлуулах гэж оролцдог гэсэн байсан шүү дээ. Гэхдээ it's still not sufficient гэсэн байсан. Тэгэхээр A биш болж байна. За B гэн. Нэг ч. Сая ярьжсэн тэ B гэн үү? За бичаарай. Тийм bad accounting practice center гэсэн юм бол байхгүй. Яг энэ үгийг the principle of caveat emptor гэдэг үгийг нэгтлэн бодогчд амар муу ажил хийж гинэ гэхийн тулд ашиглаагүй шүү дээ, тий. Тэгээд бас нөгөө сток худалдаж авах нь бас л нөгөө хурдан мөнгө босгох тийм юу гэсэн зорилготойгоор бас ашиглаагүй. Тэгэл тийм. За yes. Ойлгомжтой. За өөр байгаа юмсан дахиад гараа өргөтөө. Let's wait a bit. За. Хараад. Анон дээр байгаа мэн тий. Байна. За анон дээр тэгвэл уншаад analysis хийж. Хэдийн одоо энэ 3-ын дахиад хамруулах. За тэг жоохон. За энэний дараа юу? За хийж. Next, just outside the town of Mariposa is one of Canada's most popular and enduring fictional places. The lake and town are the filling out Stephen Leacock's masterpiece, Sunshine Sketches of a Little Town, a collection of comic sketches and witty observation originally published in 1912. Leacock, one of the founders of Canadian literature, worked for most of his life as professor of economics. His reputation as a political economist was worldwide.
Because Lake is a naughty and Mariposa, for which he is most remembered today. За юуны төлөө гарсан. Нэг юу гэх юм нуур л. Lake. Yes. Misamoti and Mariposa гэдэг хоёр нуурын талаар яриад. That's right. Yes. За тийм. Fictional places гэдэг чинь ер нь бол хиймэл байхгүй зүгээр л нуран зохиолын хэлтийн төсөөллийн газар гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр Lake Vicinity гэдэг нь болохоор Mariposa гэдэг нэг тосгоны одоо гадна шүү дээ. Канадын хамгийн алдартай fictional place юм байна. За яагаад энэ fictional place юм алдартай болчиход вэ? To provide geographical information about the outlet point the relationship between the church and the community. I think to identify the narrator of a book of stories about town. I think C. Эхнээс нь хэлээд яа штэ. YH To give the name of the main character in the book. All church provide by geographical Best watch юм. The lake and town, Lake and town are setting of. За тэр ямар ч байсан тэр Vicinity гэдэг нууранч байна уу, Mariposa гэдэг тэр хотхонооч байна уу, зүгээр л Stephen Leacock гэдэг хүний бичсэн Sunshine Sketches of a Little Town гэдэг нэг амар ер нь бол masterpiece тийм гоё номын хэсэг юм байна шүү дээ. 1912 онд publish хийсэн. Тэгээд Leacock нь болохоор Канадын уран зохиолын үндэслэгчдийн нэг. Гэхдээ их амьдралаа эдийн засгийн профессораар ажилласан. Тэгээд улс төрийн эдийн засагч дээр уг нь тэгэхээр танигдсан байсан ч гэсэн өнөөдөр болвол яг тэр Vicinity гэдэг Lake тэгээ Mariposa-гийн хотхоноор л хамгийн их туршигдаж явдаг юм байна л гэсэн гол санаатай үлбэр байлж штэ. За тэгвэл Stephen Leacock-ийг ягаад нэгдүгээр paragraph-д дурдсан бэ? За A. To give the name of the main character in a book мөн үү? Зохиолч нь гол дүр. Зохиолч нь чинь тийм шүү дээ, тэ. Main character биш, зохиолч нь чинь биш. B. To provide biographical information about the author мөн үү? Зохиолч нь гол дүр. Could be. Мөн гэж нь. За C. To point out a relationship between literature and economics мөн үү? Үгүй энэ хоёрын холбоо. Шалтгаан доо. Yeah. За D. To identify the narrator of a book, stories about a time. Тауны талаар яриаг. Тауны талаар ярьсан л да. Гэтэ яг тэр narrator яг гол сэдв болгож яриаггүй. Яг Стефен ярьсан зорилго юм биш үү? Яа, тэгтээч яг номны narrator гэдэг чинь яг зохиолч нь байх албагүй шүү дээ, тий. Тэгэхээр өөр яг ийм талаар specifically мэдээлж байгаагүй болохоор бас биш болоод би энэ болж байна. Yes. За бэлгүүдэд дөрөв хийчих дөө. Why does the author use the phrase bathed in warm sunshine in the passage? Тэгэл энэ paragraph-ын баг унших хэрэггүй юм шүү дээ. Хэрэгтэй юу? Өчгөө дөө хоёр дахь paragraph нь шүү дээ. Энэ дараа хэмжээний төвшөө ичих дөө. Sunshine Sketch is a portrait of a small town Canadian life in early 20th century. Mariposa represented a past to be cherished, a pastoral and idyllic town that allows human folly. If there is any satire, it is immediately buried in warm sunshine. Although Sunshine Sketches has the complexity of a novel, it is more properly defined as a short story cycle. A vital force is a book
book's narrator, who is at times intimately close to the comics and goings of Mariposa's life, but distant enough to sustain their focus on human folly. За тэгээд яагаад тэр Battle in Warm Sunshine гэдгийг ашигласан бэ гэж байна. Тэгээд to describe the tone of the book, it could be because нэг амар гинт ингээд амар өөр тон оруулж ирж байгаа юм шиг амар тийм fictional tone оруулаад ирсэн. Би нь болохоор to explain meaning of satire. No, I don't think it's би satire гэдэг мэдгүй л гэхдээ яг харагдахгүй байна. Meaning ингэж юу ана гэж тайлбарлахгүй шүү дээ. It is immediately гэдэг. To compare to compare a novel and short story, no, it's not, obviously not. To illustrate the theme of human folly. I don't know what does it mean, but this seems not right. Okay, за тэгэхээр to describe it, the passage нь болохоор ер нь бол Sunshine Sketches гэдэг нь Канадад байдаг нэг small town-ыг төрсөлдөг. Тэгээд ер нь бол ямар тэгэл тэр ном дээр нь үйл явдал нь ер нь бол ингээл Barren, Warm Sunshine гэх нэг тийм ирэл юмар төрсөлдөг юм шиг байна тий. Дандаа тиймэрхүү гарт юм шиг байна тий. За тийм болохоор ер нь бол to describe the tone of the book зөв, to explain the meaning of satire гэдэг нь энд ороод ирсэн satire гэдэг үг байгаа шүү дээ. Яг энэ өгүүлбэрт нь тэрийг тайлбарлах гэж орж ирсэн гэсэн. Гэхдээ үгүй шүү дээ тий. Хэрвээ ямар нэгэн satire байдаг болвол хэлж та. Тэгээ ямар нэгэн satire яг satire гэдэг нь bathed in a warm sunshine гэсэн үг юм аа. Гэсэн утгатай биш юм чинь би бас биш болчихж байгаа. See, to compare a novel and a short story, no нэг ноолын талаар ярьчихсан. Яг хөө тэр short story шиг бараг болсон гэдэг талаараа. Гэхдээ compare хооронд нэггүй. To illustrate the theme of human folly гэдэг нь бас биш дээ. Human folly гэдэгтэй бол арай холбогдоогүй байна. Холдож байна. Okay. За. Төвшөө байна уу? Төвшөө. Томно. Сонсогдсон амар чимээгүй баадах юм. Сонсогч байна. Одоо сонсогч. За. 5-7 гэж. Йоо. Окей, гурлаг юм биш зүгээр л тавтахын эхлэв. Paragraph 1-ээ эхлэв биш. Чангун шараа. Everyone in a particular society recognizes social roles: father, mother, child, teacher, student, police officer, store clerk, doctor, judge, political leader, and so on. Every culture expects certain types of behavior from people who play certain social roles. Anyone occupying a given position is expected to adopt a specific attitude. A store clerk is expected to take care of customers' pay. Байна уу? Сонсохдохгүй наа. Та нар сонсогч байна уу? Patiently encourage you and judges expected to make wise and decisions about laws. Тэнтэл ярьж байгаа уу? За тэгээ. За тэгээ нийгмийн өөрөд нийгмийн хүлээлт хоёрын тухай юм шүү дээ тийм. За шууд бүгдээр ойлгосон бах те paragraph нь болохоор нийгэмд хүн болгон өөрийн гэсэн үүрэгтэй байдаг. Тэгээ тэр үүргээс нь хамаарат хүн болгон тодорхой expectationтэй байдгаа гэж. За тэгээд тэрнийхээ нэг жишээ болгоод store clerk judge хоёрыг ер нь бол ашигласан те. Тэгээ би шууд хариулцлаа те. За тэгэхээр 5 нь уншиж жагаад хоолой ич хөө. Биндэрэ баам. За хийч хоолой.
Ano. Ben. За би бас биш юм заяа. Би Би бол биш боошод байна. бодож ин л таагүй. За. Чимээгүй байгаад болохоор амар non-existent санагтаад болохоор make some noise. За. Би биш байна яагаад? Би чамд жигээ хэлбэрт байна. Энд чинь examples гэж байна. Example хэлбэрт юм. Okay, би ойлгохгүй. Laura, can you explain? Хавтгана. Store clerk energize гэдэг нь болохоор tells shade of behavior seen. Яг нөгөө example store clerk одоо түрүүний ажилтан одоо жишээ нь customers тайгуу patiently politely харьцах хэрэгтэй. Judge одоо хүмүүс fair decision хийх хэрэгтэй гэсэн одоо тийм ажлын хүмүүсийн одоо яг хийх хэрэгтэй үүргийг яасан. Тийм болох гэсэн. Yes, and to give examples of people who hold positions of respect. За яг respect авдаг position-ийн хүмүүсийн байд юм аа гэд store clerk judge хоёрыг шаавгүй штэ ер нь л overall society-ийн expectation-ыг харуулах гэж яасан. Тэгэхээр ийм бол биш. Би to explain why social roles are important to society. За яагаад чухал юм бэ гэдэг талаар одоохондоо ерөөсөө гараагүй байгаа болохоор B is not correct. За C сайн Laura хэлснээр ер нь бол might be correct. За Dean to compare the responsibilities of two different occupations гэдэг юмгууд биш штэ тий. Заавал яг ер нь бол yes compare хийж байгаа гэхдээ зүгээр compare хийх purpose. За тэгвэл 6 лугаа оръё. Тэр тэгээд гялс 6 7-аа хийчихэд тэгээд ер нь I think өндөрлөе дөө админууд та нар бас асуулт хариулт болчихвол. Тэгээд I think we should wrap this lesson up. За 6 за Яросич. За why does fit хоёр дахь нь уншвал үү тийм? Yes, key indicators гэдэг нь 2 дахь paragraph тарцсан байна. За informal social roles are not always easy to recognize but can be identified with careful research. They are key indicators of a group's health and happiness. Within the family, one informal role is the family hero, the person who defines integrity and upholds family morality. Others are the family arbitrator, the person who keeps the peace, and the family historian, often a grandparent who relays valuable cultural information that maintains both the family and larger society. And finally, there is the family friend, the person who provides comfort and companionship to the family members with emotional needs. So, yeah, key indicators гэдэг termыг social roles-ыг discuss хийхдээ ашигласан байх гинэ. Yes. Paragraph unit талаар гарсан байна. Гэр бүл доторх одоо тодорхой тийм гэр бүл дотор байдаг тодорхой үүргүүдийг тайлбарласан. Тэгэхээр social roles нь ганцхан яг тэр шүүгчд байна уу тийм амар formal байдгүй informal group дотор байж болдог. Тэгээд тэр informal group-уудын example-ыг ер нь алсан тийм. За тэгвэл key indicators. Key indicator to identify the most important type of social role гинэ. Энэ бол going ben. Яг нөгөө нэг нийгэм дотор хамгийн чухлын яриаггүй зүгээр яг informal доторхоо ярьж байгаа болохоор энийг арай хэтэрхий томцсон байна гэд хасаад. За би энэ болохоор to explain how to identify informal social roles гинэ. Энэ нь болохоор зүг байж магадгүй яа тэгэхээр одоо нөгөө гол таних заалтуудыг нь тайлбарлаж өгсөн болохоор энийг хэлж байгаа. Тэгэхээр энэ зүг баг. За
Тэгээ seem to point out that informal roles are unique to families гинэ. Нэг unique энтер гэж гарааг угаасаа байдаг гэсэн. Тэгээд энэ болохоор to emphasize the value of informal roles to a group гинэ. Энэ жоо саний тэг. Гэтэ нэг хамаагүй бигээс илүү тохирохгүй. Би нь илүү тохирч байна. Би энэ гэж бодож байна уу? Хоёр бэн. Учралт юу гэж бодож? Лора бэлгүүтэй. Бусдад нь юу гэж бодож? Тэр мөн. Тэмүүлээ. Why? To explain how to identify informal social roles гэсэн яг өгүүлбэр нь болохоор informal ямар ч байсан social roles байдаг юм байна. Гэхдээ тэднээс нь яг олж харах бол жоохон амаргүй байдаг. Гэхдээ сайн судлаад үзэх юм бол байдаг. Тэгээ informal roles одоо social role-тэй хүмүүс нь ер нь бол тэр группийнхаа эрүүл мэнд тэгээд аз жаргалынх нь хамгийн гол хүмүүс нь байдаг гэсэн шүү дээ. Тэгэхээр ер нь бол ди болж байгаа байхгүй яагаад гэвэл тэр informal role-тэй хүмүүс нь яг тэр гэр бүлийнхаа эрүүл мэнд аз жаргалыг бүр базаж явж идэг хүмүүс нь их сутгатай байна шүү дээ. Яг тэр өгүүлбэрээс нь сайн харах юм тий. Тий, яг тэр өгүүлбэрээс нь бол сайн харна. Ер нь бол утгын overall ойлгох ч гэсэн тэр өгүүлбэрээ бас аягүй сайн харах хэрэгтэй. Би энэ болохоор to explain how to identify informal social roles гэхээр informal social roles-ыг яг яаж олж харах вэ гэдгийн талаар бол яригдав шүү дээ. Ер нь бол зүгээр careful research байх юм бол яг олж болно. Яг ингэж олд юм а гэж бол яригдав шүү дээ. Ойлгосноо. За тэгвэл дадлаар угаа ороод тэгээд let's wrap it up. Which informal social role support Which informal social role supports the family by preserving the family culture? За энэ detailed question байна тийм. За тэгвэл энэ өгүүлбэр нь гарч байгаа өгүүлбэрийн олоод өгөөрэй. Where is it? Others гэж хэлж шүү дээ. Мушта. Others are the family arbitrator, the person who keeps the peace, and the family historian, often a grandparent, who relays valuable cultural information that maintains both the family and the larger society. Тэгэхээр хариултан дээр нь юу болж таарч байна? D. D? D. За. Yes. Friend гэдэг нь хамгийн сүүлд гарч ийн өөр өгүүлбэр дээр нь hero нь хамгийн түрүүнд гарч ийн. Historian гэдэг нь бас өөр те. Culture. Okay, за. Тэгэхээр та нарт өөр ярилцах юм байна уу? Миний багш нэг quiz чи ямархан юм байна яа. Quiz ер нь бол өмнөх хичээл дээр хийсэнтэй л адилхан л гэсэн үг. If you guys want би тэрийг нэмэлтээр assignment болгоод оруулж болно л да. Ийм. Одоо шууд үзчихлээ. Таалал зөндөө байгаа багш. Одоо тэгсэн 4 минутын дараа we're gonna end штэ. Эсвэл ганцыг хийх юм уу? Тарил тавих. Юу. Ямар за гялс 30 секундын дотор шийдэж. Нэг ямар юм бэ нөө? Юу байж чадаагүй хитэн асуулттай юм бол юу хитэн асуулттай бол гэж. Эсвэл ер нь янз л байгаа. За. Тэгвэл бэлээ. За тэгээ та нарт өөр асууж ярилцах юм байна уу? Баггүй. Багш та тэр Tomujin-гийн юу фотолкны сайн асуусан байсан шүү дээ. Yes. Та тэрний хэр томыг нь мэдэхгүй үзгэл. Яг баримжаалж мэдэх бас. Сайн мэдэхгүй л юм байна. Яг ер нь хэвээрэлтэй л үү. Яг л юм. За. Та нараас томдуулж амар юм уу? Эсвэл бүгд амар том юм. Амар багтчих юм шиг санагдаад ихгүй.
Тэгээд үл жоохон томдолчих. Тэгсэн чинь томдчих юм болоо. Амар том болсон болоо гэдэг юм шиг таа. Гайгүй ах уу. Нэг ганц размер томруулахад л гайгүй л үгүй багтчихгүй л бол. Жоохон зупастай л гарсан дээ. Гэхдээ та яаж 2 метр болсон юм? Би 2 метр гэж хэлсэн. Тийм багш. Тийм багш судлаан дээр 200 гэж хэлсэн шүү. Тий. Би 2 метр биш шүү дээ. Би өндрөө хэлсэн шүү дээ. Тэгсэн чинь хүндээ 86. Хэлээ. Тийм багш 200 юм уу? Йоо, бацхан багш метр ирдэ шүү дээ. Маш тэгээд өндрөөдөө худлаа судлаан багч юм уу? Nee, надаас ерөөсөө тийм тооны судлаа. Тэрийг 98 гэж бичсэн байж шүү дээ. 74 штэ гэж юм би юу би 174 биш штэ гэж. Метрээс л энд юу ихтэй. Марса тэр чинь бас зоо штэ. Ер нь өндөр хөлтөд л штэ. Which is weird. Би ерөөсөө тийм амар өндөр хүмүүстэй байж үзег. Рейн бас амар өндөр юм байна шүү дээ. Харин амар өндөр хөлтөдтэй лээ. Зя. Тэр их амар яриа болцоогоос. Амар хөөрхөн харин хоорондоо амар яриад л штэ. Аяа биш үү? Уг нь сарчсан бас бүх. Одоо та нар тэгээд хоорондоо чалт юм уу? Та нар нэрээ яаж миний Instagram мэтрийг олоод байгаа? Сайн надруу бас request явуулсан ч байна. Сумья батлаа. Тэр ах дээр яа тавьсан. Тэгээд сумья батхахаас таныхыг олоод тэгээд ямар мухас носк юм байна. Яна ачсан. Тэр ч үгүйс юм бичсэн шүү дээ чи. Яа, за та нар тэгээд 8-аас тэр question 3-ын discussion-ыг өрнүүлээ мама тат гэж. Чи сайн биар л та. Микнэж хэлгүй үстэй. Тэгэхээр агсан хүмүүсийг загнаж 50 байсан шүү дээ эхлээд. 50 байсан чинь 30 болсон гэж. Харин тийм. Харин тэгээд би одоо channel дээр байгаа шагнаад гарсан загнаад. Яа, гэхдээ би та нарыг шагныг гэхээр одоо дижиталаар шараад хийж шагнахаас өөр аргагүй шүү дээ. Физикли арахаар гоё тиймэрхүү юм дээр жижигэн шагналууд өгнө. Тэг. Гоё сайн метод дээр. Физикл хичээлүүд юусэн? Yes. Танарт репорт дээр яасан бах те? Очсон бах те? Мэдээл. Надад тэр weekly report амар худлаа ирээд байгаа санагдаад их юм. Наа, тэр assignment-ийн тоон 6 даваа хэлээд нөө тийм. Үсэн томог. Тэр нөгөө сонгоогүй хичээлэмжлүүдээ өсөө нэг ингээд exclude хийгээг болохоор тэгээд тийш хараад байгаа үстэй. Аха, бүр юу ч юм. Хасааны өглөөний Репортын тийм үгүй биш. Репорт нь яаж байгаа шүү? Хасааны өглөөгийн байдлаар өгсөн assignment-ууд чинь таваар гарч байгаа. Тэгэхээр хасаанда бүтэн сайндаа хийсэн assignment-ууд чинь тэр 7-ныхоо репорт тооцогдохгүй байгаа гэж гарч байгаа гэсэн. Тэгэхээр жоохон юу яаж гараад байгаа хаа. Яа. За тэгээ Соёнбат бол чатар тэг бичэлтэй. Танилцах митинг physically хийж байгаа. Тэр хийсэн шүү дээ Соёнбат. Өчигдөр юм байна. Өчигдөр муу танаа. Амар таарсан да. 6-7 цаг яриад. 3 цаг ирсэн шүү дээ. Яа. 6-7 ийжтэй. Би 3 нөхөр 6 цаг гэж чанар жоохон адстори ба тий. Барь 11-12 хүртэл. Багшиг гаргаж байгаа л нэлээд сонсон ба. Рекорд болсон шүү дээ. Юу. Багш нэрэд нэг юм асууж та тоол бэлж байхдаа номноос бэлж ирсэн үү? Яаж бэлж ирсэн бэ? Интернетээр яасан уу? Бэлдсэн гэсэн. Номноос бэлдчихэв. Номноос? Ямар ном вэ? Одоо та нар хийж байгаа ном шүү дээ. Delta K мэй гэсэн үү? Yes, би танарт бол амар яг өөрийнхөө явсан замыг ер нь бол дөрөсөл яа. Тэр номоо хөшөө биднэрт PDF рүү өгөх юм уу? Тэр олддгүй үстэй олдд юм уу? Тэр яг уу I don't know. Би бол олцсон л үстэй. Тэрийг та нар угаасаа тэр яг тэр номыг хийж байгаа болохоор PDF-ээр өгөх шаардлага болохгүй. Хэрэггүйсэн гэж like literally яг тэр ном харуулаад байна. Бадекс. The pirates are october. Yeah. What else? Би одоо тэл чатгараа л та нарыг хооронд нь яриулахыг оролдох юм.
Нэрээ тэр өглөө оройн ангийг нэг юм асуучих уу? Өглөөнийх нь 6 цаг, оройных нь 5 цаг гэсэн шүү дээ. Тэгэхээр өглөөр нь хавгүй гэсэн ихэн сурна гэсэн үг үү? Энэ тэр амар муухай юм байлээ гэж би бүр амар сүлмэсэн. тэрийг тайлбарсан. Бэлмаар санагдсан. Юу байж магадгүй. Миний яг official мэдээлэл нь тэр биш үү за би яг тэрийг батлаа мэдэхгүй байна. Тэгэхээр өмнө нь болохоор фолд явж байхад болохоор нөгөө өглөөнийх нь ланчны цаг 1 цаг байдаг гэсэн болохоор жоохон уртцаад байсан ер нь бол. Үгүй эртээ юун дээр чинь бацаах чаа юу яадсан байхгүй юу? Тэгээ ер нь бол хэлбэрлээд шүү дээ. өглөө арай юу science mind хичээлүүдэд арай илүү үзэж ордог гэж. Харин тэгээд байсан. Нөгөө чөлөө цаг ихтэй гэдээсэн шүү дээ. Тийм чөлөө цаг ихтэй л гэсэн. Чи ямар би 18 оны саммерт явчихсан 19 оны фолд явсан. Тэгэхээр баг адилхан юмас урна үстэй. Давтаа. Саммер дээр үү? Саммер фолд дээр үү? Фол саммер тий. Not really. Summer of the volunteer either. Fall нь болохоор яг Spring нэг яад энэ тэгээд. Spring нь болохоор ер нь бол бас юу жоохон volunteer passion байдаг байсан ч гэсэн энэ жилээс болохоор ер нь бас academic-аар нэлээд шахаж байгаа. Тэгэхээр айгуу жий явж байгаа гэсэн. Шинэ би одоо spring дээр явчаад fall дээр дахиад явбал ер нь дахиад нэг л юм авчих үзэн гэсэн үг. Хичээлүүд нь өөрчлөгдсөн л багтаа passion хичээлүүд нь бас өөрчлөгдөх баг. Ер нь бол яг адилхан ингээд дахиж суухгүй. Гэхдээ SVT TOEFL сайдгаараа байна. Гэхдээ яадаг хаа TOEFL дээрээ SVT дээрээ үнэхээр яг хөшлөө амар өндөр оноо авсан байх юм бол заавал суухгүй байж бас болдог санагдав. Энэ TOEFL 4 сарда өгөхгүйгээр шүү. Нэмсэн 6 сард өгч болох юм уу? Үнэхээр 4 сард өгөөд амар хэрэггүй санагдаад ах юм бол үгүй 4 сарда бүр яасан ч өгч чадахгүй байна гэж ах юм бол 6 сард өгч болно л та. Та нар амжина гэж бодож байна уу? Гэхдээ I think та нар ер нь сайн өгтөө зөндөө байлаа шүү дээ. Лорд сайн байсан шүү. Баярлаа. Йоо яг тестээ шалгаж байхдаа амар нэрийн санаад өмчлөө. Одоо ингэчээр буцаад тайм хонгорцол сайн байсан. Дэмүүлний сайн байдаг, бэлгүүтэй сайн байдаг. Флора бас сайн. Ер нь өөр юм зөвхөн хөлт бас сайн гайгүй байгаад байт юм аа. За нэрийн дуртаг бол нөө фэш би зүгээр санахгүй байгаа. Башгараад гэж байгаа ш. Тийм муу хүүхэд байгаа гэхгүй. Тийм ер нь бол of course тийм амар юу хүүхэд байгаа л та гэхдээ we're here to help штэ тийм хүүхдүүд. Тийм хүүхдүүдэд ч гэсэн we're here to help болохоор. За өөр юм да. Миний яриа сонсохгүй. Одоо сонсогдсон. За бүр 4 сард биш 6 сард биш ер нь баг 8 сард өгнө гэлээ хөө. Яг үндэ TOEFL бол юу штэ. Хойшлуулаад ямар ч чалгалт. Зөвхөн л яг навс уул 2 сар бэлтчихэд амар гайгүй штэ. Амар гайгүй. Үгүй ер нь амар боломжтой байхгүй ялцчихгүй яг 2 сар өдөр болгоо хийгээл даадах юм бол амар ер нь бол TOEFL гайгүй штэ. Ийшөө. Бүр гайгүй штэ. Тэгэхээр яг хойшлуулаад. Томжингаа төгсчөөд ингээд өгн мөгн гэвэл яг юмнуудаа марчих тий. Анаар өөрсдөө хувьдаа хийж чадахгүй гэдэг дээр чинь. Тэгээд Tomujin дээр бол одоо бол харьцангуй амар personalized болж эхэлж байгаа. Одоо speaking дээр жишээ нь би personalized note өгнө. Writing дээр ч гэсэн тэгэхээр тэр нь танарт бас амар advantages байхаа. Анаа speaking-ийг хэр хийж байгаа юм уу? Яг TOEFL. Speaking дээр бол техник mock test speaking бол нэлээд давтагдж байгаа алдаанууд байсан. Тэр нь болохоор юу байсан?
Яг та нарт угаасаа ямар ч контент орж ирээгүй форматын заагаагүй байсан болохоор тийм байсан баг та. Гэхдээ одоо жишээ нь ихний independent дээр 2 reason-ээр өгөхтэй байдаг бол дандаа нэгийг өгсөн. Заримуд нь болохоор ерөөсөө prompt-нд хариулаагүй. Нэг дуртай номны чин талаар гээд асуулт байсан шүү дээ. Үгүй нэг номны талаар тэгээ why was that important гингүүд ерөөсөө why important та хэлэхгүй зөв номныхаа story-г хэлээл дуусаадсан тохиолдол баг их дээр нь байсан. Тэгээд нөгөө 3 дугаар task нь болохоор letter уншаад тэгээд нэг statue-ны талаар байсан шүү дээ. Тийм. Тэгээд тэгэнгүүт болохоор та нар letter дээрээ юу яригдсныг юусоо хэлэхгүй шууд the woman disagrees гэл юутай ч disagree хийгээд байгаа тий. Тэрнтэй амар холбоогүй. Тиймэрхүү юмнууд mock test-ийн эхнийхтэр бол амар их байсан. Тэгээд тэр нь болохоор формат заваагүй болохоор тэрнээсээ болсон гэж бодож байгаа. Саяны integrated speaking-ийн task-ууд бол арай сайжирсан байлээ. Yes. Handled in lower болгочихвоо. За тэгвэл ингээ хичээлээ дуусгав. Та нар Bye. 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 Love you. Love you all. Bye. Bye.